Сайн байцгаана уу? Их дээд сургуулийн оюутан залуусын нэгдэл Миний клуб онлайн community нь байгуулагдаад хэдийн 9 жил болжээ. Энэ хугацаанд мод тарих, мод арчлах үндсэн ажлуудаасаа гадна олон ажлуудыг санаачлан явуулж, улмаар уламжлал болгон тасралтгүй зохион байгуулсаар ирсний нэг нь жил бүрийн эх үрсийн баяр буюу олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн хүрээнд явагддаг инээмсэглэл дүүрэн ирээдүйг хамтдаа бүтээцгээе уриатай хүүхэд бүхэн хөөрхөн үйл ажиллагаа нь билээ. Бид энэ ажлаараа хотын аллагдсан дүүргүүдэд оршин суудаг амьжиргааны баталгаачих төвшингөөс доогуур орлоготой айл өрхийн хүүхдүүдийг ирж очин өөрсдийн бэлдсэн баярын бэлгээ бэлэглэн тэдэнтэй нэг өдрийг хамтдаа өнгөрүүлдэг уламжлалтай юм. 7 дахь жилдээ зохион байгуулагдаж буй хүүхэд бүхэн хөөрхөн 2015 үйл ажиллагааны хувьд бид сайхан сэтгэлт албан байгууллага, нэгдэл, хувь хүмүүсээс нийт 1 сая 740 мянган төгрөгийн хандивыг цуглуулж 6 сарын 1-ний баярын өдрөөр клубын залуус хандивлагчдаас бүрдсэн нийт 65 залуус Чингэлтэй, Шувуун фабрик, Морингийн даваа, Баян хушуу, Шархат, Хайлаас Динжийн мянга, Дарих дамб, Тоосгоны үйлдвэр, Сонгино хайрхан, Зурагт, Орбит, Улаан чулуутын хогийн цэг гэх нийт 11 чиглэлд баг болон хуваагдан явж 317 бэлгийг тараан нийт 350 орчим хүүхдийг баярлуулсан юм. Энэ үйл ажиллагаанд маань сэтгэл гарган хандив өгсөн, дэмжсэн хүмүүстэй болон клубтэй маань хамтран ажилладаг бүхий л хүмүүстэй клубийнхээ нийт гишүүдийн өмнөөс баярлсан талархснаа илэрхийлэхийн ялдамд та бүхний сэтгэлийн хандив хэрэгтэй хүмүүстэй очиж чадсан гэдгийг итгэл дүүрэн хэлж байгаадаа баяртай байна. Дараа дараагийн олон үйл ажиллагаа, ажлын үр дүнгуудээрээ дахин уулзахын ерөөлийг тавья. Инээмсэглэл дүүрэн ирээдүйг хамтдаа бүтээцгээе. Хүндэтгсэн Миний клубын хамт олон. Даяар Монголын ариун толгой. Дандаа их чингүү өнөө хамаг дэлхийн Шударга улстай хамтран нэгсэн ивэбэгчүүлж хатан зориг бүхий чадлаараа хайртай Монгол орноо. Монголиа.